За сайн байцгаана уу? Та бүхэндээ өнөөдөр видео эвлүүлэг хийдэг Filmora 90 гэдэг програмыг танилцуулах болно. Энэ програм нь видео эвлүүлэг хийхийг хүсэж буй анхлан суралцагч ашиглахад илүү хялбар байх болно. За ингээд хэлүүлээ энэ програмаа сурцгаая. За Filmora 90 програмыг та бүхэн албан ёсны сайтн дээрээс нь татаж авах болно. За одоо бүгдээрээ Filmora програмаа нээгээд эндээс New Project, Open Project гэсэн хоёр сонголт гарч ирэх болно. Open Project-ийг дарснаар та урд нь хийсэн байсан бэлэн Project-уудаас дуудаж ажиллах болно. За New Project дээр бол та шинээр ажлын цаг хүсгэн. За ингээд та бүхэн эндээс юунд ашиглах чагаа гэдгээс шалтгаалаад сонголтоо сонгоод ихэвчлэн бид wide screen-ийг сонгож new screen дээрээ дараад програм маань ийм байдлаар нэгднэ. За эндээс та бүхэндээ дээд хэсэгт байгаа одоо media хэсэг дээр та бүхэн өөрсдийнхөө видео эвлүүлэхэд ашиглагдах видео, зураг болон бусад зүйлсээ энэ оруулж ирэх боломжтой. За ингээд тул media дээрээ дараад эндээс import media files гэсэн доошоо сүмэн дээр дараад эндээс зураг. За ингээд зургууд ороод ирлээ. За мөн энэ цонхон дээр маус хоёроо дараад import гэд дахиад хэдүүлээ эндээс хэдэн видео дүрснүүд оруулж үзье. За ингээд та бүхэн ажиглах юм бол баруун дээд болонда зургийн файлын тэмдэглэгээтэй видео файл нь ийм тэмдэглэгээтэй байх болно. За аудио хэсгээр бол та бүхэн энэ програм дээр дууны сангуудаас бэлэн одоо эффект дууг ашиглаж видео зөвлөлтөд ашиглах боломжтой. За мөн гаднаас бэлэн дуу оруулах ийм боломжтой байгаа. За titles гэдэг энэ хэсгээр бол бид нэр монтажа хийгээ явж байхдаа эхлэл текст юм уу эсвэл доогор нь одоо subtitle гүйлгэх төгсгөлийн хэсгийг хийх гэх мэтчлэн ерөнхийдөө энэ тексттэй ажиллах хэсэг нь бол энэ title хэсэг байдаг. За transition гэдэг хэсэгтэр бол хоёр дүрсний хоорондын шилжилтийг тохируулж өгдөг аа. За тухайлбал энийг сонгоод хоёр дүрснийхаа голын завсар дээр нь чирээ тавьчих юм бол зүүн дээд булангаас баруун доод булан руу ингээд шилжилт хийх маягаар урсан орж яана. За хэдүүлээ бас нэг өөр шилжилтийг авч үзье. За энэ шилжилтийг авъя. Ийм шилжилт хийдэг. За гэх мэтчлэн та бүхэн энэ дүрснүүд дээр энэ transition-ийн эффектүүдийг одоо ашиглаад үзэх боломжтой. За эффект. За энэ эффект зэсэн дээр бол та бүхэн нийт одоо 260 ширхэг эффект байна. За тухайлбал энэ дүрсэн дээр та бүхэн дээр үеийн 70-аад оны бичлэгийг болгож тавья гэх юм бол тухайн одоо бичлэгнийхаа дээр эффект авчиад тавьчихдаг. Энэ дүрс маань одоо 70-аад оны ийм одоо өнгөтэй. За эсвэл энийг устгаад бүрдээр үе хар цагаан дүрс болгоё гэх юм бол тэл хар цагаан бинэ. За гэх мэтчлэн янз бүрийн олон эффектүүд байна эндээс. За магадгүй сонирхолтой байх үднээс одоо эхлэл хэсгийн нэг ийм болгодог ч юм уу. За гэх мэтчлэн маш олон төрлийн эффектүүд байна. За дараагийн дугаарт нь elements. За элемент зэсэнд бол та видеонд ашиглагдах янз бүрийн дүрснүүд ашиглаж болно. Боловч энэ ч одоо хайр илэрхийлсэн дүрсийг. За энэ дүрсээ бид нэдэж байрлалыг сольж өөрчлөхийн тулд дүрсэн дээр дүрсээ идэвхжүүлээд дүрсээ багасгаад байрлалыг одоо өөрчлөх зөөх юм боломжтой байгаа. Хэдүүлээ анхлан суралцж байгаа учраас бас нэг зүйлийг энэ дээр та бүхэндээ бас зааж өгөхгүй болохгүй. Энэ цонх бол хугацааны шугам. Хугацааны шугам дээр юу байдгүй гэхээр дуу болон дүрсний зам байдаг гэсэн үг. За дүрсний зам буюу видео зам дээр болохоор ийм тэмдэглэгтэй байгаа. Дууны зам нь болохоор ийм тэмдэглэгтэй байгаа. За тэгэхээр энэ дээр хідэн ч одоо дуу дүрсний замыг үүсгэх боломжтой. За тэгвэл энэ дээр та бүхэн анзаараарай. Энэ layer гэдэг ойлголт гарч ирдэг. За дөрөвдүгээр дүрсний зам дээр тавьсан зураг маань 3-р дүрсний зам дээр тавьсан зургийнхаа дээр нь гарч ийн. За энэ нь бол анхны 1-р дүрсний зам дээр байсан дүрс маань хамгийн доор наана. За энэ бол мэдээж 2-р дүрсний зам дээр бид нар эффект болон элементүүдээ оруулахар тавьж сонгосон байгаа. За ингээд ийм зарчмаар одоо давхарлагдчих явдаг. Нэг бол та бүхэн өөртөө тохируулж одоо хугацаагаар нь сунгах, багасгах ийм боломжтой байгаа. За ойролцоогоор бол нэг зураг 5 секунд үргэлжилдэг. За бүгдээрээ хугацааны шугам дээрээ видео бичлэгээ хэрхэн монтажлах талаар авч цэцгээе. За ингээд тод бүдэр энэ оруулж ирсэн дүрснүүдээс сонголт хийгээд оруулж ирж болно. За эндээс. За эхний дүрсний нүй. За мэдээж дүрснийхаа дуугийн төр хаачээ. Дуугийн хаахын тулд та бүхэн дуун дээр нь дараад volume гэсэн одоо бичиг гарч ирэнгүүт нь доошоо маусаараа татаад 0 болгочих юм бол дуун хаагдчихна. За эсвэл маус хоёроо дараад mute гэд дарчвал энэний дуу ингээ хаагдчихж байгаа юм аа. За энэний дараа хэлвэлээ нэг дүрс оруулъя. За энэ дүрсийг оруулъя. За мөн энэнийхээ дууг хаачээ. Mute гээд эсвэл доошлуулчих бол. За ингээд за дараагийн дүрс нь юу вэ? За энийг хонмал нэг зураг.
За мьют гээд хаачих болно. Эсвэл доошоо татчих болно. Альгаар нь ч хийж болно. Одоо энэ бол дууны явахгүй. За одоо дараагийн дүрс нь. За энэ дундаа бас зураг оруулж ирж болно. За ингээд зураг оруулаад ий. Зураг маань ойролцоогоор 5 секунд үргэлжилдэг байгаа. Тэгэхээр энэ үргэлжлэх хугацааг нь бид нэр захаас нь маузаараа чирээд одоо 3 секунд эсвэл 10 секунд ч юм уу ингээд өөрчилж болно. За өөр ингээд. За энэний хадуу мөн адилхан хаачи. Мьют. За ингээд хэдүүлээ. Шилжилтээ арай. За ингээд энэ дээр яг уу зүгээр бид нар танилцуулга презентацийн видео хийх гэж байгаа учраас бэкграунд буюу одоо арын фон аяыг хийж өгсөдөө. Инкент бол бид нар аудио дисны бэлэн аянуудыг ашиглаж болно. За эсвэл медиа дисн дээрээ импорт хийгээд урд нь та бүхэн ашиглахаар бэлдсэн бэлэн аяа оруулаад өгч болно. За энд акост гэдэг нэг аяа оруулаад өгсөн байгаа. Энэ бол дүрстэй аяа. Би тэгэхээр та бүхэн энд юу харуулах гэдэг. Тэгэхээр энэ за нэгдүгээр зам дээр нэг хуулаад оруулаад тавьчихъя. Тэгэхээр энэ дүрснээс нь дууг нь яаж хэрхэн салгах вэ гэхээр тухайн видеогоо идэвхжүүлээд маус хоёроо дараад detach audio гэдэг хэсгийг арахаар дүрс нь дуунаасаа салж байгааг та бүхэн харж байна. Тэгэхээр бид нэрт одоо бол зөвхөн дуу нь хэрэгтэй. Дүрс нь хэрэггүй учраас дүрсийг нь идэвхжүүлж хагаад delete дараад устгах болно. За тэгээд дуугаа бид нэр урагшлуулад дууныхаа нэгдүгээр зам дээр тавьчих болно. За ингээд хэдүүлээ явуулаад үзье. За ингээд дуу маань явж гээ. Бэкграунд буюу арын фон аяа бол үндсэндээ баг зэргийн одоо намуухан явах хөстө. Тэгэхээр хэдүүлээ энэ дууныхаа чанга суулыг яаж тохируулах вэ гэхээр дуун дээр хоёр товч чинь тэнгуүдийн дууны чинь тохируулах хэсэг гараад ирнэ. Эндээс бид нэр энэ децибел буюу дууны одоо төвшингийн заарал цоор нэг хасах. За нэг 17 тач. За тэгээ сонсч үзэж байгаа болно хэдүүлээ. За явуулаад үзье. За одоо энэ дүрс хооронд бид нэр шилжилтийг хийж үзье. Тэгэхийн тулд transition гэдгийг сонгоод 3D шилжилтээ сонгоод арай сонирхолтой шилжилтийг. За энэ box turn гэд. За одоо үзье. За дараагийн. За эндээс явуулж үзье. За өөр. За энийг үзье. За ингэх мэтлэн шилжилтийг ашиглаад видеого илүү амид үзүүлэх харуулах боломжтой. За энэ дээр нэг зүйлийг анзаарах юм бол бидний видеоны хэмжээ бол 1080p байгаа. Тэгэхээр энэ зураг маань өөрөө хоёр талдаа ийм хар дүрстэй буюу хэмжээс нь таарахгүй байна. Тэгэхээр энийг хэдүүлээ. Зурган дээрээ дарж идэвхжүүлж хагаад хоёр тишээ сонгохоор зургийн юм харьцаа алдагдах гад байна. Тэгэхээр энэ хит нь булангаас нь татаад дэлгэцэд өргөж болно. Тэгм бол үзэж байгаа хүмүүстээ арай тааламж таарах болно. За одоо энэ дээр арах юм бол зураг маань маш сайхан өнгөлөг харагдаж байна. Гэтэл видео маань баг зэргийн өнгө муутаар тань. Тэгэхээр энэ видеоныхоо хэдүүлээ өнгийг яаж хэрхэн засахлаар үздцгээе. Тэгхийн тулд та бүхэн видеон дээр одоо маузераа хоёр тавьчихна. За тэгэхээр энэ дээр видеотой холбоотой видеоных нь дүрс болон аудио, color, motion гэсэн хэсгүүд гарч ирнэ. Эндээс color хэсгийг сонгоод contrast-ийн баг зэргийн тодруулж өгөөд brightness-ийн хэсгээд тодорж өгж гэн тав гарч байгаа. За энэгээр баг зэргийн тодруулаад өгчүн. За нэг жоохон дулаан өнгө оруулъя гэвэл температура жоохон юм байдаг болно. За бүр нарийн тохирхой хийгээ бол advanced гэсэн эсвэр ороод эндээс нарийн ингэж өнгөний одоо сонголтыг хийх боломжтой. За окей. За одоо хэдэлээд видеого харъя. За видео маань илүү өнгөлөг болсон байгаа та бүхэн харж байна. За энэ дээрээ дараа төрөний advanced руу ороод за өнгөний нарийн тохирхой хийх энэ хэсэг дээр та бүхэн энэ баруун дээд болон AB гэсэн хэсэгтэр дараад
side by side view гэдгийг сонгох юм бол өмнө нь ийм байсан, дараа нь таныг одоо энэ өнгө өөрчлөлт янзлахад бол ийм болж байна гэдгийг бол харьцуулж харуулж байгаа. За, ингээд та бүхэн яг өөрсдийнхөө тэр видео дүрс болон зурган дээрээ тохирсон энэ өнгний тохируулга сонголтыг бол хийх боломжтой байгаа. За, одоо бүгдээрээ энэ дээр нэг transition нэмж өгье. Энэ хооронд нэг style шилждэгэр. Зураг маань ер нь хөдөлгөөнгүй ингээд байгаад байгаа учраас үзэж байгаа хүмүүст уйтгартай байж магадгүй. Тийм учраас зурга бага зэргийн хөдөлгөөнд оруулъя. Тэгэхийн тулд зурга идэвхжүүлээд эндээс crop and zoom гэдгийг сонгоно. Crop гэдэг дээр бол яг зурга ингээд шууд тодорхой хэсгийг ингэж авч ашиглаж тайрж авч болно. За, pan and zoom гэдгийг дарах юм бол та бүхэн энэ чэнийг зүйлийг харах хэрэгтэй. Start and гэсэн хоёр зүйл байгаа. End-ийн жоохон өөрчлөе. Хоёр морой жоохон том оруулчихъя. За, тэгэл start нь энэ бүтэн дэлгэснээс. Тэгэхээр одоо юу болох вэ гэхээр зураг маань ингээд зүүмлэгдэж татагдчих байгаа. Та бүхэн анзаарч байна. За, энэ эффект нэг жоохон. За, одоо ингэж явуул. Гэрээ бас идэвхжүүлээд crop дээр дараад эндээс pan and zoom-ийн дараад, за, start нь бол мэдээж энэ бүтэн дэлгэцээр эхлээд end-д идэвхжүүлж хагаад магадгүй энэ гэрийг илүү харуулъя гэвэл энэ гертэй хэсгийг ингэ харуулж болно. За, окей, дарчээ. За, харцгаа хэлвэлээ. За, ингээд бид нэр зурга бол бүх чиглэлд өөрчлөх боломжтой. За, өөр зааны pan and zoom дээр эсрэгээрээ төгсгөл нь эхлэх нь эндээс байгаад төгсгөл нь одоо бүтнээрээ гарахаар бол reserve хийж болно. За, тэгхийн тулд энд баруун доод болонд байгаа нэг сумны зурган дээр дараад хийх юм бол end нь энд чэнэ болоод start нь эндээ болчдөг. Тэгэхээр одоо яаж харагдах вэ гэхээр, за, нөгөө энэ цэгээс эхлээд энэ цэгт яах юм дуусч байна. За, бүгдээрээ эндээс хаад нэг медиа файл оруулж үзье. Арай урт файл. За, бүгдээрээ хугацааны зам дээр оруулахаас өмнө дээр нь хоёр давшаад дарахлаар энэ дэлгэцэн дээр чинь энэ видео чинь тоологдно. Эндээс эхлээд энэ хүртэл дүрсийг авъя гэх юм бол та энэ эхлэлцэг, энэ төгсгөлцэг гэсэн энэ хоёр хаалт байгаа. Энэ эхлэлтээр нь дараад, за, тэгээ явуулж үзэж байгаа. За, энэ хоорондохыг авъя гэх юм бол энэ төгсгөлдээр нь дарч бидний сонгож өгсөн энэ хоорондох хэсгийг шууд дүрсний зам дээр тавиг үл ингээд сонгогдсон байгаа юм чинь шууд тавихад яг тэр сонгосон хэсэг маань дүрсний зам дээр тавигддаг гэсэн үг. За, энийхээ дуу гэж үлээ. Яа чи? За, ингэж нэг оруулж ирж болно. А, эсвэл за, энийг устгах вэ. Эсвэл эндээс бүх файл оруулж ирж хагаад яг өөртөө хэрэгтэй хэсгээс тасалж болно. За, ингийн тулд файлаа идэвхжүүлж хагаад энэ файлыг хаяг авах хэсгээ сонгоод тэгээд энэ хаачны зургаа split буюу тасдах гэж байгаа. За, хаачны зурган дээр дарахлаар заагч хэсгээрэл тасдаж байгаа. За, тэгээд эндээс энэ хэсгийг авъя гэх юм бол дахиад дараад энэ хэсгээр тасарч байгаа. Тэгэхээр бид нарт энэ хоёр зах хэрэггүй болж байгаа учраас энийг бид нэр delete хийгээд устгах боломжтой. Мөн өөр нэг видео оруулж ирье. За, нэг 10 секундын видео оруулж. За, энийг оруулж ирлээ. Нийт дууг нь хаачи. За, энэ видеоны дээр дүрсийг хэдүүлээ хурдсаж үзье. Гэнт тул та энэ дүрсийг идэвхжүүлээд энэ дээр энэ speed гэдэг нэг цагны зурган дээр дараад одоо энэ дээр slow, fast, normal гэдэг эдгээрийг сонгож болно. А, эсвэл custom speed гэд эндээсээ та тохируулах боломжтой байна. За, 2 дахин илүү хурдтай гэвэл 2 дээр тохируулж болно. 3 дахин илүү хурдтай гэвэл 3 дээр. За, 3 дахин илүү хурдтай тоглоулъя гэх юм бол нөгөө видео маань агшигчдаг гэсэн. За, ингэ гацж байгаа тохиолдолд бид нар энэ project-а хадгалах хэрэгтэй. Control S гэд нэр өгөөд толчье. За. За, ингэж явуулчихсан. Тухайн дүрсээ хурдлуулж удаашруулах ийм арга байна. За, анхны байдал нь тавьчих. Тэгэхин тул зад нэг дээр хайчаад тавьчих. Тэгэхээр анхны байдалд орно. За, бид нэр одоо дуу
дуу оруулсан, дүрс оруулсан, зураг оруулсан. Одоо энэ дээрээ бид нэмээ текст оруулъя гэвэл titles дээр аваачаад text аваачаад дээр нь чирээ тавьчихна гэсэн. Текст эн дээрээ хоёр тавьшихад текст эн дээр бичих энэ том текст нь гарч ирж байна. Том текст эн дээр төлөө нэг текст бичиж үзье. Гэ биччихье. За энэ текстнийхаа мэдээж өнгийг энэ дээр хүснээр өөрчлөх боломжтой байгаа. Зинхэр, лаан гэх мэт. За улааныг сонгочих хэдүүлээ. За текстээ эргүүлж бас болно. Rotate хийж болно. Томруулж, жижигрүүлж болно. Байрлыг нь өөрчилж болно. Opacity буюу уусгаж болно. За жижиг текстээ янзлая. Жижиг текстэндээ идэвхжүүлж байгаа дээр нь хоёр тавьчих. За дөнгөд жижиг текстэн дээрээ хийчихье. За энийхээс өнгийг өөрчилж болно. За эсвэл мөн фонтныхаа хэмжээг эндээс хэсгэж багасгаж болно. За bold гэдэгэд фонтныхаа форматыг эндээс өөрчлөх боломжтой. За одоо ийг явуулаа харуулъя. За history гэдэг нь бол хаашаа болох ёстой юм бэ? Тэгэхээр та бүхэн жижиг текстээ сонгоод шууд маузараа чирээд хойшлуулах боломжтой. За ингээд харцгаая. За дахиад хэдүүлээ эндээс нэг өөр төрлийн текст авч үзье. За энэ текстүүд бол бүгд ийм анимацтай буюу хөдөлгөöntэй байгаа. За доогуур нөгөө тайлбартай текст. За энийг сонгоод энэ дээрээ төгчүүлж хагаад. За энэ урагшаагаа юмээс гарцуучаас энийг хойшоо болгочихъё. За арай. За энэ дотлы энийг бас өөрчилж болно. За тэнгууд энэ нэг текстний фонт нь бид нарт бас жоохон тааламжгүй байна. Тэгэхээр энийг хэлүүлээ өөрчилчихье. Жоохон томруулъя. Төгчүүлж хагаад. За ингэ. За хэлүүлээ үздцгээе одоо. За болж байна. За дараагийн. За энэ дээр нэг текст оруулъя. За арай сонирхолтой том текст оруулъя. За энэ дээрээ хэлээ. За тэг ард. За мэдээж энэнийхээ байрлалыг бол өөрчлөх боломжтой байгаа. Ингээд энэ дараагийн юу руу орж байгаа учраас бүгдээрээ энэ текстнийхээ одоо хугацааг нь одоо багасгах юм боломжтой байгаа. Эсвэл бүр уртсах юм боломжтой. Тэгэхээр энийг та бүхэн өөрсдөө тохируулаад хийчнаа. За энэ дээр нэг зураг оруулж өгье. Бид нар оруулсан зурагнаас нэг зураг сонгоод дээдлэлтэн тавьчи. Тэгвэл зургийн хэмжээг багасгаж болно. Тэгэхээр энэ видеоны чинь дээдлэл зураг маань харагдаж байна. Тэгэхээр энэ зургийн хэмжээг багасгаад энэ дээр давхаргаар харуулах боломжтой. За харцгаая. За харагдаж байна. Тэгэхээр энэ зурга бас нэг хөдөлгөөнтэй жоохон амьд болохын тулд хэдүүлэн зургийн дээр хоёр тавшаад color гээд өнгийн зэргийг хол шаардлахгүй тод зураг байгаа юм чинь motion гэдэг дээр дараад зурга хөдөлгөж болно. За тодод энийг дарчээ. Тэгэхээр энэ зураг маань орж ирэхтэй. За бүгдээрээ одоо энэ видеон дээрээ хэрхэн дүрс цоолж оруулах талаар товчхон үздэгэй. За ингийн тулд ногоон болон цэнхэр фон дээр програм маань дүрс цоолдог. За ингийн тулд би та бүхэн зориулаад интернетээс бэлэн дүрс цоолдог юм ногоон фонттай юм дүрснүүдийг бэлдсэн байгаа. За тухайлбал энэ хүний дүрсийг оруулаад ирье. За энэ доор ордрилээ. За энийг хэдүүлээ. Хамгийн дээдэлт нэг тайлбарлагч хүн гэж бодоод хамгийн дээдэлт тавила. За дууг нь багсгачээ. За ингээд хамгийн дээдэлт тавьсан учраас өөрөө фонтогоо энэ бүх доор байгаа энэ дүрсүүдэд дарчиж байна. Тэгэхээр хэдүүлээ. Энийг одоо ногоон дүрсийн цоолно. Тэгхийн тулд дүрсэн дээр хоёр дараад видео гэдгийг сонгоод эндээс chroma key гэдгийг сонгоно.
За энийг дарна. За шууд энэ програм маань өөрөө ногоон дүрсийг сонгогдсон байгаа учраас ногоон дүрсийг цоолчихж байгаа. За тэгэхээр яг энэ фонных нь ногоон дүрсийн илүү одоо танихын тулд энэ хажуудлын энэ өнгө мэдрэгч багжийг аваад энэ дээр ногоон өнгөндөр дарснаар тухайн ногоон өнгийг яг энчээ хуулж тавьснаар илүү сайн одоо цэвэрхэн цоологддог байхаа. Одоо хэдүүл явуулж үзье. За явж гэн тийм ээ. За тэгэхээр бид нэр энэ мэдээж энэ хүмнийхээ байршлыг өөрчлөх, жижигрүүлэх юм боломжтой. За эхнээс нь харцгаая. За энэ хүний яриаг бүр хаагаад оронд нь та бүхэн өөрийн дуу хоолойгоор бичлэг яриа оруулж болно. За энгийн тул та бүхэн файлзсны record media гэснийг сонгоод за веб камераасаа дүрсээ бичиж болно. А record PC screen гэдэг нь мөн бэлгэснээс бичлэг хийх боломжтой. Video voice over гэдэг нь та бүхэн зөвхөн яриагаа бичих боломжтой. За энэ дээр нэг сонгоод микрофоноос тохируулж өгөөд энэ микрофоны зургийг дараад яриагаа бичүүлэх боломжтой байгаа. За хэдүүлээ бичиж. За сайн байцгаана уу та бүхэндээ. Монгол улсын түүхийг танилцуулъя. За ингээд ярьж дуусчаад stop тавчаад дараад okay дараа. За хэдүүлээ нэг сонсч үзье. За сайн байцгаана уу та бүхэндээ. Монгол улсын түүхийг танилцуулъя. За дүрс цоохын хувьд бол ингээд цоолдог. За одоо хаашаага бид нэр хэрэггүй гэж бодох юм бол зама багсгаад эсвэл эндээс багсахгүй юм бол энэ хугацаан дээр нь авчижгаад эндээсээ маузараа чирэхээр эсгэж багсгаж болдог. За эндээс нь бидэрт энэ хэрэггүй юм чи хойноос нь шууд энэ эсхийг хасчих боломжтой. За багш нар бол энэ дээр өөрсдийнхөө дүрсийг цоолоод хойтолтой хичээлийнхээ олбогдолтой видео, зураг, график гэдэг юу гэдгийг дуртай юм харуулж ингэж хичээл заах боломжтой байгаа. Өөрөө та бол хамгийн гол нь ардталтаа ногоон юм уу цэнхэр фон одоо тийм хөшигний уртал бичлэгээ хийх гэсэн байх хэвээр. За мөн өөр нэг сонирхолтой жишээг та бүхэнд үзүүлье. Тухайлбал энэ чи би нэг компьютер та нэг дүрс олох гэж байна. Тхийн тулд за энэ тавьчих. Тэгэхээр энэ бол одоо бид нарт харагдаж байгаа нь бол ингээд ямар нэгэн цоорог байна. Тэгэхээр энийг цоолохын тулд дүрсэн дээрэ дарлаа. Видео сонгоод, хором К гэдгийг сонгоод, заав сонгож. Тэгэхээр илүү тод орж ирж байна. За, дээд хэлээ дүрсаарай. За, орж ирж байгаа. Цаадлын нөгөө яг энэ хэсэг дээр цоорж дүрс мэн орж ирж байгаа та бүхэн харж байна. За, энэ хэсэг дээр бас нэг сонирхолтой дүрс цоолтыг хийж үзүүлээ. Тэгэхээр амтан аваад оруулахаас өмнө нэр хоёр төвшөөд яг аль хэсгийг авах гэж байгаа. За энэ амтныг за нэг том заан оруулах дээ. Тэгэнт бол заана. Эхлэгцэг дээр нь зааныхаа яг эхлэгцэг дээр нь дараад энийг дараад эсвэл гарнаас i төвчийг дарж болно. За яг заан маань энэ дээр за дуусч. За энийг дараад өв төвчөө дараад тгээ оруулаад ирэхээр энэ чи дүрс маш шууд ордож байгаа. За энэнийг одоо цоолоогүй байгаа чинь ингэж гарч ирж байна. За дүрсээ цоолохын тулд маус нэгээрээ дүрсэн дээрээ хоёр тавчшаад энийг идэвхжүүлэхэд дүрс маань цоологдно. За мөн энийхээ ногооныг идэвхжүүлээд за одоо ингэ хараад үзье. Зааныхаа одоо байрлалыг өөрчлөх боломжтой. За сонирхолтой байгаа зүйл. Яг ийм маягаар одоо бид нэр хичээлийнхаа цахин контентд ингэж өөрсдийнхөө видеог босруулж, янз бүрийн аргаар ингэж туршиж, хичээлээ босруулж гаргах юм бол суралцагчд маань илүү сонирхолтой байх болно. За өөр дутуу та бүхэн танилцуулах. За мэдээж хийсэн үйлдэлээ буцаах нь бол нэг control Z буюу энэ өршөө хашаа сумаараа буцаах боломжтой байгаа. За энэ хогийн сав дээр даруул тухайн идэвхжүүлсэн одоо видео дүрсээ ал шууд устгах боломж устгана. За split буюу хайсны зугаараа дундуур нь одоо тэр хугацааны заагчаараа сонгосон хэсэгтэр таслах боломжтой байгаа ингээд. За
За энэ цагны зурган дээр бол нөгөө дүрсээ дүрснийхаа хурдныг хурдыг бол ихсэх багасгах хэмжээтэй сунжирсан урт видеог бол дууг нь хагаад урцхаж болно. За color tuning буюу одоо энэ өнгө маань жоохон таалагдахгүй байна гэвэл тухайн юм юугаа идэвхжүүлээд дүрсээ идэвхжүүлж хагаад color tuning хийгээд за болсон байна. Green screen гэдэг саяных саяны дүрс цоолох нь гарч ирж байна. За магадгүй таны одоо чинь энэ дүрсэн дээр камер маань хөдөлгөөнтэй бичсэн тохиолдолд stabilization гэдгийг сонгочих юм бол эндээс одоо камерын тэр чичирхийлсэн хөдөлгөөнийг багасгадаг юм функц байна. За энэ мэдээж 100% болоод уншаад энд үйлчлэнэ. За одоо харьцахаа хэлвэлээ. За хийвэрэ камерын дүрс маань ил тогтортсон байгааг та бүхэн харж байна. Одоо level буюу тогтворжилтын бүр ихсхийг гэх юм бол энийгээ бүр өсгөхөд өх боломжтой. За хором K гэдэг нь дүрс цоолох, lens correction гэдэг нь та тухайн одоо дүрсээ одоо GoPro Hero 7 6 5 4 гэдэг нэг камерууд гэдэг энэний линзнийх нь одоо хэмжээгээр форматын тохиролыг үл эдгийг сонгодог 4K wide форматтай гэх мэтчлэн сонирхолтой. За auto enhance гэвэл автоматар энийг идэвхжүүлчих юм бол тухайн дүрсийг мань автоматар өнгийн тохиолцдог байна. За ингээд эцсийн бүтээгдэхүүн болгон гаргахын тулд бид нэг ингээд зай завсрын шахаад дуу мань дүрснээсээ илүү урт гарцсан байгаа учраас хэдүүлээ цага шахажгаад хамгийн хойноос нь барь мау зараа чирээд дүрстэйгээ чацуулчих. Төгсгөл хөтөлөө хийж үзье. Тэгэх юм бол title-сны төгсгөл end гэдгийг дээр нь дарджгаад энэ дээр одоо контентийнхаа төгсгөлийг хийж болно. За ингээд бол энэ нэрсээ ингээд энэ дээр нь өөрчлөх боломжтой. Төгсөв. За энэ да юм бидгийн тэс нөгөө хүмүүсийнхаа нэрийг бичээд гээд доош өргөжлүүлэх боломжтой. За мөн 80-ыг өргөжлүүлж болно. 80-ыхаа уусгалтыг бас хийж болно. Fade in, fade out гэдэг нь бол fade эхлэх, төгсөх хэсэг дээр уусгалтыг хийж болно. За энэ дээр I man яг уусгалтыг хийвэл төгсгөл хэсэг дээр хэдүүлээ. Ингээ уусах гэдэг юм бол энэ дээр анзаарах юм бол ингээд ийм уусан хэлбэр таагдаж байгаа. Тэгэхээр энэ аймаа аажмаар ингэж бүдгэрсээр аваад за анзаарч мэдээ. За. Denoise гэдэг дээр бол жоохон микрофоноороо нэг шуугантай битсэн тохиол denoise-ийг ашиглаж арын одоо шууганыг бас багасгах юм боломжтой байгаа. За opener буюу эхлэл нэг тийм бас юу хийчээ. Бас сонирхолтой байх үднээс. За бүгдийг нэгтгчүүлж хагаад бүгдийг жоо хаш татчихэ. Тэгээ урт талд нь нэг одоо нэг эхлэл хэсэг хийгээд хэдүүлээ. За энэ нэг сонгох урт талд нь тавьчихъя. За тэгээд буцаад бүгдийг нэгтгчүүлж яагаад нэгэд чирээд нийлүүлчихъя. За эхлэл хэсэг маань өөр анимацтай учраас ингэж эхлэн за энэ дээр мэдээж тохирсон тийм одоо саунд хийх хэрэгтэй. За энийг нь явуулчих та. Хөрөгсөл явуулчих. За тэгэхээр энэ дээр бас бид нэр ерөнхий одоо нэг гарчгаа өгөх хэрэгтэй. За counter side гэж бичээд тодруулаад ингээд. За ингээд эхлэл хэсгийг нэлээ маш хэлбархан хийчлээ. За сайн байцгаана уу та бүхэндээ Монгол улсын түүхийг танилцуулъя. За ингээд видео маань бэлэн болсон гэж үзвэл экспортыг сонгоод энэ бол эцсийн бүтээгдэхүүн болгон видеоо одоо рендер хийдэг ба. За ингээд тул та бүхэн save to гэд хаана хадгалах вэ гэдэг сонгочихно. За хэлвэл эндээс дилегцэн дээр e content film ро дотор хадгалнаа гэж за folder-о заагаад өгчүн. За эндээс нэрээ өгнө. За Mongolia гэдэг нэр өгөөд
За эндээс зарим нь тохирхоо гэж болно. Settings руу ороод. За энэ quality буюу чанар. Чанар нь бол та бүхэн нэг better байхад бол боломж. За encoder буюу шахалт нь 264-тэй байхад болно. За resolution нь full HD-гээр байна. За эдрийг нэх өөрчлөх заавал шаардлага байхгүй. За тэгээд форматын хувьд бол MP4, AVI, MOV, 3GP, MPEG, MP3 гэсэн одоо форматуудаар хөрвүүлэн гарах боломжтой. За энэ дээр хэвлэл хамгийн одоо тохиромжтой формат нь бол MP4 формат байгаа. За MP4 формат дээр дараад экспорт гэд дарчхлаар тухайн видео маань ч одоо 0-100 хүртэл уншаад дуусахаараа бэлэн болох юм аа. За ингээд 100 болоод видео файл маань бэлэн болсон байгаа. За бүгдээрээ харцгаая. За энд гараад ирсэн байна. За сайн байцгаана уу та бүхэндээ. Монгол улсын түүхийг танилцуулъя. За ингэж видео файл маань бэлэн болсон байгаа гэж харж байна.